За хамгийн ихний асуулт бол ажиллаж байгаа жагсаалтаас хэрхэн ажиллахгүй байгаа жагсаалтад албан агчдыг оруулах вэ буюу өөрөөр хэлбэл тухайн байгууллагад өмнө нь ажиллаж байсан хүний нөөцийн нэгдсэн шинэ системээс хэрхэн чөлөөлөх талаар одоо бичлэгээр харуулъя. Анх системд ороход ийм дэлгэц таныг өгч байгаа. За эндээс нэг зүйл хэлэхэд энд ажиллаж байгаа буюу манай байгууллагад 30 хүн ажиллаж байна гэж харагдаж байна. Ихэнх хүмүүсийн асууж байгаа асуулт нь болохоор манайх 30 хүн ажиллахгүй эсвэргээрээ яг одоо 20 хүн ажилладаг байгаа. Яагаад илүү 10 хүн ороод ирвэ гэж асууж байгаа. За тэгэхээр тэр 10 хүн нь өмнө нь танай байгууллагад ажиллаж байсан хүмүүсийн мэдээлэл байгаа. За тэгэхээр тухайн хүмүүс нь танай байгууллагад одоо ажиллахаа болсон бол та энэ дээрээс чөлөөлөх ёстой гэсэн. За энэ дээр дараад харуулхад ажиллаж байгаа болон ажиллахгүй байгаа гэсэн хоёр бүлэгт хуваагдаж байгаа. За энэ ажиллаж байгаа бүлгийг ингээд сонгоод энэ дээр байгаа 30 хүнийхээ одоо 10 нь манад ажилтгүй гэх юм бол тэр хүмүүсээ сонгоод ажлаас нь чөлөөлөх юм. За тэгэхээр энэ сумья гэд хүний уртлын кодн дээр нь дараад за ингээд харна. За энэ дээрээсээ энэ хүн манад дээр огт ажиллахаа болцсон гэх юм шууд чөлөөлөөд за шууд чөлөөлөхдөө энэ ажлаас чөлөөсөн түүх гэж байна те. Энэ дээр маузаараа нэг дараад ажилтны санаачлагаар чөлөөсөн гэдэг сонголтыг нь хийгээд за энэ дээр нь тухайн тушаалын дугаарыг нь оруулна. Ямар тушаалаар чөлөөлөгдсөн бэ гэдгийг нь оруулна. За тухайлбал А11 гэдэг тушаалаар чөлөөлөгдсөн байгууллагын даргын. За шалтгаан нь болохоор өөрийн санаачлагаар тийм үү? Эсвэл байгууллагын санаачлагаар бол байгууллагын санаачлага гэдгийг сонгоно. За өөрийн санаачлага гэдгийг сонгоод энэ дээр ороод ирсэн тийм үү? За дараа нь тухайн ажлаас чөлөөлсөн огноог нь оруулна. За тухайлбал за энэ хүн 12 сарын өнгөрсөн оны 12 сарын 31-нд чөлөөлөгдсөн байх юм бол энийг нь оруулна. За даатгуулагчийн төрөл гэж байна. Энэ дээр нэг зүйл хэлэхэд энэ тушаалын дугаар, шалтгаан, ажлаас чөлөөлөх төрөл, ажлаас чөлөөсөн огноо гэдэг дээрийн арталт нь ийм үржих улаан тэмдэг буюу зайлшгүй оруулах талбарын мэдээллүүд байгаа. За энэ дээр та мэдгүй буюу оруулах шаардлагагүй гэсэн даатгуулагчийн төрөл гэдэг энийг хоосон үлдээгээд за хуулийн үндслэлийг нь муу адил оруулахгүй байж болно. Яг үл энэ одоо зайлшгүй оруулах шаардлагатай талбар биш гэж үзээд сонгохгүй байж болно. За эсвэл та мэдж байгаа бол за энэ хүн нь 01 гэдгээр чөлөөлөгдсөн. Даатгуулагчийн төрөл нь хуулийн шалтгаан нь за юу гэдэг хөдөлмөрийн тухай хуулийн гэвэл энэ маузаараа доошо гүйлгээд хуулийн зүйл залтыг нь оруулж өгнө гэсэн үг. За 78-1-4 гэдэг залт байна те. За энэ дээр нь эрх бүхий байгуулах шаардсан ч юм уу те. За тэгэхээр энэ нэгэнд энд нийцгүй байгаа чинь соёл бүгдээрээ жишээгээр өөрчлөөд энэ байгууллагын санаачлагаар гэдэг тарч. За ингээд за шилжүүлэн тамилсан болгоч одоо. За ингээд энийгээ энд болохоор хэрвээ танд тушаал нь PDF формат буюу PDF файл байгаа бол тухайн хүнийхээ тушаал юм уу эсвэл гэрээг нь заавал оруулна. За хэрвээ байхгүй бол одоо байгууллагынхаа заавал оруулах шаардлагагүй л гэсэн үг. Энэ хүнийхийг за энэ дээр сонгоод ингээд хадгалжээ. За тэгэхээр анх бол энэ хүн ийм төлөв нь идэвхтэй байсан байна те. Тэгэхээр яг би энэ хүнийг чөлөөлж үгүй юу гэдгээ мэдхийн тулд энэ линкэн дээр маусаараа нэг дараад энэ дээр тэгээд энтер тавчаад арчна. Буюу рефреш хийж. Тэгэхээр энэ төлөв нь өөрчлөгдөд төлөв нь идэвхтэй байсан бол одоо ажлаас гарсан гэдэг төлөвтэй болчихно гэсэн. За буцаад жагсаалт руугаа очингууд энэ хүн нь ажиллахгүй байгаа гэдэг бүлэг рүү орсон байгаа гэсэн үг. Энэ сумья гэдэг хүн энэ дээр ороод ирсэн байна гэсэн үг. Гэх мэт байдлаар та ажиллаж байгаа жагсаалтаас ажиллахгүй байгаа жагсаалт руу ажиллах байсан хүмүүсийн мэдээллийг нь ингэж засаж янзлах нэ.